Өнөөдөр эзэн таны ариун сүнсний хүч чадал, нэрхэн ухаан мэдлэг хүч чадал дүүрэн байж бүрэн төгссөн хой монгол хэлээр таны үд дамжуулан орчуулахад туслаач. Аврагч эзэн Иесусийн нэрээр залбирч байна. Амен. Өнөөдөр 1-р хаад номын 18-ыг уншина. Модон дээр асах гэв. Илия. Хоёр дахь удаа ус хийв. Тэгэхэд 19 дугаар бүлэг. 19 дугаар бүлэг. 18 дугаар бүлэг. Ахаб хандсан Илиягийн үг. Олон өдөр улиран өнгөрч 3 дахь жилд эзний үг Илияд ирж. Явж Ахабтай уулз. Би газрын гадар дээр бороо оруулах болно гэж айлтлаа. Илия Ахабт бараалхахаар явв. Харин Самарын өлсгөлөн бэх байлаа. Ахаб гэрийн даамал Обадьяг дуудажээ. Обадья эзнээс гүний мэдэг нэгэн байлаа. Эзний иш үзүүлэгчдийг Изебель устгаж байх үед Обадья 100 иш үзүүлэгчийг авч 50 тавиар нь агуйд нуун тэдэнд талах ус хандан өгч байсан юм. Ахаб Обадьяд нутаг даяар байгаа булаг шамдаар бас голын нухамдыгоор яв. Бид өвс ногоотой газар болж морил лууснуудаа амьд байлгаж мал сүргээс алдахгүй байж болох юм гэж хэлв. Тэд нутгийг шинчээр өөр хоорондоо хуваагдаад Ахаб нэг тал руу, Обадья нөгөө тал руу тус тусын замаа хөө явжээ. Обадья замдаа явж байтал түүнтэй Илия таарв. Обадья түүнийг таниад нүрээрээ газар үнэв. Миний эзэн Илия та мөн үү гэв. Илия түүнд би явж эзэндээ харахтун Илия энд байна гэж хэл гэв. Обадья би ямар нүгэл үйлдсэн гэж та өөрийн зарцаа Ахабын гарт өгч алуулах гэж байна уу? Таны бурхан бөгөөд эзэн амьд. Таныг тэр ирж олуулахаар хүмүүс илгээгээгүй үндэстнүүд хаанчлалууд байхгүй бөгөөд тэдгээр нь тэр энэ далд гэж хэлэх үед Ахаб уг хаанчлал үндэстнүүдээр таныг үнэхээр олж чадаагүй гэдгийг нь тангаглуулдаг. Гэтэл одоо та эзэндээ очиод харахтун Илия энд байна гэж хэл гэх юм. Би таны салмагц эзний сүнс таныг миний мэдэхгүй газар аваачих болно. Тэр би Ахабт очиж хэлээд тэр таныг олж чадахгүй бол хэдийгээр таны бол би баг залуугаас эзнээс имэж ирсэн боловч Ахаб намайг алах болно. Изебель эзний иш үзүүлэгчдийг алж байхад би эзний 100 иш үзүүлэгчийг 50 тавиар нь агуйд нууж тэднийг талах усаар хангаж байсан тухай эзэн минь та сонсоогүй гэж үү? Гэтэл одоо та эзэндээ очиод харахтун Илия энд байна гэж хэл гэх юм. Тэгвэл Ахаб намайг алан шүү дээ гэв. Илия. Миний үйлчилдэг төв төмдийн эзэн амьд. Би өнөөдөр заавал Ахабт бараалах нь гэв. Обадья Ахаб дээр очиж хэл дуулахад Ахаб Илиятай уулзахаар ирэв. Ахаб Илияг харамгацаа. Энэ чинь Израилийн үеийг үзэж чи юу гэсэн Илия. Би Израилийн үеийг үзээгүй. Харин та болон таны эцгийн гэр эзний тушаалуудыг огоорон Баалыг дагаж явснаар ингэсэн. Одоо хүмүүлгээж бүх Израилийг Кармел ууланд над дээр цуглуулах түн. Баалын 450 иш үзүүлэгчийг мөн Изебелийн ширээний ард хоололдог Ашрагийн 400 иш үзүүлэгчийг хамт дуудаж ирэх түн гэв. Баалын тахилчдыг Илия ялав. Ахаб Израилийн бүх хүүхд даяар уг мэдээг илгээж Кармел ууланд иш үзүүлэгчдийг бүгдийг нь цуглууллаа. Илия бүх ард түмэнд ойртон зогсоод та бүхэн хэдий болтол хоёр замын хооронд тэмдэглэх юм бэ? Хэрв эзэн л бурхан мөн юм бол түүнийг даг. Харин Баал мөн бол түүнийг даг гэв. Ард түмэн түүнд нэг ч үг хариулсангүй. Тэгээд Илия ард түмэнд хандан. Эзний иш үзүүлэгчээр ганцхан бий үлджээ. Харин Баалын иш үзүүлэгч 450 хүн байна. Бидэнд хоёр залуу бух авчиж өгөөч. Баалын иш үзүүлэгчид нэг залуу бух сонгон аваад хэсэглэн эвдэж зэрэглэсэн модон дээр байрлуулж харин доор нь гал бүү байсан. Би нөгөө бухыг бэлтгэж зэрэглэсэн модон дээр тавина. Би түүний доор галаас ахгүй. Ийм үйлдэлсний дараа та нар өөрсдийн бурхны нэрийг дууд. Би ч эзний нэрийг дуудъя. Галаар хариу өгөх бурхан нь бурхан мөн гэлэм. Бүгд зөв зөв хэллээ гэж. Илия Баалын иш үзүүлэгчдэд та нар одуулаа байгаа тул эхлээд үхрээ сонгон авч бэлтгээд бурхныхаа нэрийг дуудах тун. Харин гал нотолж болохгүй шүү гэж хэлв. Ингээд тэд сонгосон залуу бухыг авч бэлтгээд өглөөнөөс үд дунд болтол Баалын нэрийг дуудав. Баала бидэнд хариуж өгөөч гэж орилдов. Гэвч дуу чимээчгүй хариуцгүй байв. Баалын иш үзүүлэгчид өөрсдийн хийсэн тахилын ширээг тойрон цовч. Үд дунд болоход Илия тэднийг өгөөдөв. Тэр чинь бурхан юм чинь чангаар дуудаач. Тэр чинь бясалгаж байгаа юм уу? Эсвэл завгүй байна уу? Эсвэл аян гарчихсан юм уу? Магадгүй унтж байгаа бол тэр чинь сэрэнтэй гэж хэлв. Тэд чангаар хашгиран заншил ёсороо илдэж ядаар өөрсдийгөө зүсэж цусан урсгав. Үд дунд өнгөрч оройн тэхэл өрөх цаг болтол тэд улам улам гссаар байлаа. Гэвч ямар ч чимээ алга хариуч өгсөнгүй. Сонсон нэгэн ч байсангүй. Үүний дараа Илия бүх ард түмэнд над руу ойртон ирэх түн гэв. Бүх ард түмэн түүнд ойртон ирлээ. Тэр эзний тахилын ширээ нуусан байсныг босгов. Чиний нэр Израиль байх болно хэмээн эзний үг ирж байсан тэрхүү Яаковын хөвгүүдийн овгийн тоогоор Илия 12 чулуу авчээ. Илия эдгээр чулуунуудаар эзний нэр дээр тахилын ширээ босгож түүнийг тойруулан хоёр хэмжүүр тариа багтах өргөнтэй шууд уухав. Түүний дараа тэр модоо зэрэглэн өрж залуу бухын эвдсэн махаа дээр нь тавилаа. Тэр дөрвөн хөнөг усаар дүүргэж шатаалт тахил болон модон дээрээ асах гэв. Илия хоёр дахь удаа ус хийв. Тэгэхэд тэд хоёр дахь удаа үүнийг гүйцэтгэв. Тэр үүнийг гурав дахь хийв. Гэсэнд тэд гурав дахь удаа ус асгалаа. Ус тахилын ширээг тойрон хальж асгарсан гэдгийг. Тэр шууд өгч мөн усаар дүүргэв. Оройн тахил өргөх цаг болоход иш үзүүлэгч Илия урагшаалхан гарч Авраам, Исаак, Израилийн бурхан эзэн минь та Израиль дахь бурхан мөн бөгөөд би таны боол гэдгийг мөн энэ бүгдийг би таны үгээр хийж байгааг өнөөдөр мэдүүлж өгөөч. Надад хариу өгөөч эзэн. Эзэн минь та бурхан гэдгээ энэ ард түмэнд мэдүүлж тэдний зүрх сэтгэлийг эргүүлэн авчихын тулд надад хариу өгөөч гэж залбирв. Тэгтэл эзний гал бүүн ирж шатаалт тахил түлээ мод чулуу болон шороог шатаан залгиж шууд унах усыг долоож ирэв. Бүх ард түмэн үүнийг харамгацаа нүрээрээ газар түмж. Эзэн л бурхан мөн, эзэн бурхан мөн гэж хашгиралдав. Илия тэдэнд Баалын иш үзүүлэгчдийг барих тун нэг ч дутаалгаж болохгүй. Ард түмэн тэднийг барьж аваад Илия тэднийг Кишон голын дээр даваачиж тэнд тэднийг алав. Дан тайлагдав. Илия Ахабд Адрын нүгэлсэн дуу чимээ ойртон ирж буйтул явж идэж өгөх тун гэв. Ахаб идэж өгөх харилаа. Харин Илия Кармелийн оройд гарлаа. Тэр газар тасуун бүхийг өд толгойгоо өвдгөн завсраа хавчуулав. Тэр зарцтай яваад тэнгисийн зүг хараадах гэж хэлв. Зарц нь дээш гарan гарчаад юу ч алга гэж хариулсан Илия. Дахиад яв гэж дахин 7 удаа тушаав. 7 дахь удаад зарцсан. Хараач, хүний гарын дайтай жижигхэн үйл талайгаас хөөрөн ярьж бай гэж хэлв. Илия явж Ахавт хандан Адар бороонд саатахгүй тулд тэргээ бэлтгэн явагдсан гэж хэл гэлээ. Тун удалгүй тэнгэрт бараан үйл хуралдан салхи шир үсэж Адар бороо орж эхэллээ. Ахав тэргэнд суун Израиль рүү явжээ. Эзний өдөр Илия дээр ирсэнд тэр ууцаа бүслээд Ахавын өмнө төрүүлэн гүйсээр Израиль рүү оров. Амен. Өнөөдөр бид нар 1-р хаат 18-ыг дугаар бүлгийг уншлаа. За энд бидний сайн мэддэг үг байна. Илиягийн талаар 1-р хаат номыг уншсан учраас Иеробоам энэ хаадуудаар дамжуулаад энэ хаанчлал бол хуваагдсан. Израилийн хаан гарч ирсэн, Юдагийн хаадууд, Израилийн хаадууд гарч ирж байна. Израилийн хаадууд, Юдагийн хаадууд Бурхны хүслийг дагахгүй, Давидын үр удамч гэсэн Бурхны хүслийг дагахгүй хүмүүс олон байсан. Тэгээ энэ дээр бол харах юм бол энэ Ахаб гэж хаан байсан. Энэ бол хойд Израилийн хаан байсан. Изебел гэж их нэртэй байсан. За тэгээд тэр иш үзүүлэгчдийг алж энэ улсыг Бурхны ард түмэн биш, харин тэр Баалд мөргөх, итгэх тийм уруу татлагыг бол хийж байсан. За Обадагаар дамжуулаад маш олон иш үзүүлэгч нарыг бол энэ дээр хоололж байсан. 100 иш үзүүлэгч Бурхан Обадагаар дамжуулаад 100 иш үзүүлэгчийг хоололж, иш үзүүлэгч нарыг хоололж, Илия ч гэсэн мөн бэлэвсэн эмэгтэйгээр дамжуулж хоололж байсан цаг болоход энэ Илия Ахабаар зогсохгүй маш олон Баалд мөрөгдөг хүмүүсийн өмнө, ард түмний өмнө Бурхан бол жинхэнэ Бурхан гэдгийг энэ дээр харуулж өгч байна. Энэ дээр бол бааз зоригтой гарч 3 жилийн туршид болоод маш их өлсгөлэн тэгээд ерөөсө бороо орохгүй байсан. Учираас үр тариач ургахгүй. Тэгээд Бурханы гайхамшигтай тэр ажлуудыг харуулахын тулд Бурхан бол гал буулгаж зогсоогүй бороо оруулсан. Илиягаар дамжуулаад Бурханы гайхамшигтай ажлуудыг бол хийж байсан. Бидний сайн мэддэг үг байгаа. Баалд мөрөгдөг тэр хүмүүсийг хараад за та нар Баалдаа дахлын ширээ засаж дахил өрг, би ч гэсэн мөн дахил өргөе. За хэн хариулсан нь жинхэнэ Бурхан гэдгийг бол Илия энд хэлж байна. За тэгээд жинхэнэ Бурханыг Бурхан дахил засаж дахлын ширээн дээр бол дахил өргөж байна. За тэгээд Баалд өргөж байгаа хүмүүс болохоор Баалд мөргөж байгаа хүмүүс дахлын ширээн дээр бол дахил өргөж өдөржингөө болвол ойрлон хашгиран бүжиглэн бүр тэр жилтгэл бие цөсөн цусаа урсган тэр дахлын ширээг тойрон байна. А гэтэл Илия болохоор тэр эднэрийг өгөөдөж та нарын бурхан чи унтж байгаа юм биш үү, чанга дуудаач гэж хэлсэн. Тэнд болохоор 400 иш үзүүлэгч нар байсан. За миний хувьд бол шууд энийг харахыг хүсэж байна. Энэ 400 тэр Баалд мөргөж байгаа тэр дахилч нарыг би харахыг хүсэж байна. Аширагийн 400 иш үзүүлэгчийн хамт. За тэгтэл тэр Баал бол энэ 400 иш үзүүлэгчтэй бол хариу хэлээгүй. Илиягийн хувьд дахлын ширээ засаад тэн дээр 12 чулууг сонгож, за тэгээд дахлын ширээн дээр дахлаа өргөж, тэгээд 3 чуудаа Усыг бол маш ихээр нь асгасан. Тэгэхэд бол ерөөсөө нэг л удаа залбирсан. Жинхэнэ бурхан эзэн минь, та өөрийгөө бурхан гэдгийг харуулаач. Тэгээ энэ болгоныг таны хүслийн дагуу хийж байгаа гэдгийг энэ ард түмэнд харуулаач гэж хэлэхэд бол Илиша урагшаа гараад Авраам, Исаак, Израилийн бурхан эзэн минь, та бол Израиль дахь бурхан мөн бөгөөд би таны боол гэдгийг мөн энэ бүгдийг таны үгээр л хийж байгааг өнөөдөр мэдүүлж өгөөч гэж хэлсэн. Мөн дараа нь бороо ороход тэнд бол Илия залбирч үнэхээр гарын алганы дайтай жижигхэн үйл ирж, тэгээд энэгээр дамжуулж бурхан бол энэ бороо ороогүй 3 жил гарan болсон газарт бороо оруулж байна. Тэгэхээр эндээс хамгийн гол чухал зүйл нь Илияг харах юм бол Илиягийн тэр сүнс. За бүр Илиша бол дараа нь Илиантай энэ бол таны сүнс над дээр 2 дахин бай гэж хэлсэн. Тэгээд тэр өөрийнхөө бол сүнсийг Илишад 2 дахиж өгч чадсан. Тэгэхээр энэ Илиягийн энэ сүнс гэж юу юм бэ гэхээр энэ хуучин гэрээ учраас Библиэлд гарч байгаа энэ үгнүүдийг би та бүгдэд тайлбарлаж хэлэхийг хүсэж байна. Илиягийн сүнс гэдэг нь Бурхны талаар тэрх бат итгэл байсан, зориг байсан. Бурхныг өөрөө үзэн, Бурхны тэр бүхий зүйлүүдийг биеэрээ хийж үзэж мэдэж, за би энэ Ободаг хараад 100 иш үзүүлэгчид бол үйлчилж хоололж 2 хэсэг 50 50-аар нь хувааж агууд бол хоололж байсан. За тэгэхээр би энийг бол хараад бол Ободагийн хувьд бол Бурхны иш үзүүлэгчийг бол хамгаалж хоололж байна шүү дээ. За тэгээд талах болон усаар хоололж байсан гэж. Тэгэхээр энэ бол иш үзүүлэгч юм бол Бурхны боолууд Бурханд үйлчилдэг хүмүүс бат зоригтой байх хэрэгтэй, гараад ялах хэрэгтэй. Гэтэл тэгж чадахгүй эсэргээрээ бол тэр агууд нуугдцгааж байна шүү дээ. Бурханд итгэдэг хүмүүс нуугдаж бол болохгүй. Бурхны талаар үнэхээр бат итгэл байх хэрэгтэй, биеэр үзэж мэдсэн гэрчлэл зүйлүүд байх хэрэгтэй. Бурхны тэр гайхамшигтай бэлэг авьяасуудыг бол үзэж мэдэх хэрэгтэй, үзэж мэдсэн байх хэрэгтэй бөгөөд энэ болохоор ертөнцөөс бидэнд өгсөн тэр зүйлүүд биш, харин жинхэнэ Бурхан амьд байна гэсэн тэр зүйлийг бол биеэрээ үзэж мэдсэн гэрчлэл байх хэрэгтэй бөгөөд энэ гэрчлэл бол бидний гэрчлэл, энэ гэрчлэлээр дамжуулаад бусад хүмүүсийг Бурхан руу удирдах ийм бат биеэрээ үзэж мэдсэн туршлага байж. Тэгэхээр Илиягийн хувьд бол Бурханд бол бат итгэж байсан. За тэгэхээр хүн хэрвээ айцтай байх юм бол юу ч харагдахгүй, бид нар хичнээн үнэхээр хичээсэн ч гэсэн айгаад айцт байх юм бол тэр асуудлуудыг бол маш томоор харахаас биш, энийг бол зохицуулах тэр арга барил бол нүдэнд ерөөсөө харагддаггүй. Тэгэхээр бид нарын сайн мэддэг Есүс дахин амьлаад байхад тэр Есүсийн тэр булшин дээр Мариа очиод уйлаа зогсож байсан. Гэтэл Есүс Мариад өөрийгөө харуулхад бол өөр хүн гэж харж Есүсийн тэр шарил хаа вэ, надад өгөөч гэж өөрөөс нь асууж байсан. Гэтэл Есүсийн хувьд бол түүнийг харахад Мариа бол юу ч харж чадахгүй юм шүү дээ. Өөрч бодол алга байна. Дагалдагч нар ч гэсэн мөн айцтай байна. За тэгээд тэр дээврийн байшин дотор бүгд цуглараад нуугдаад байцгааж байна шүү дээ. А гэтэл эзэн би хизээ Иерусалимд очиж би та нартай уулзна гэж хэллээ. Хэдэн хэд дахин хэлсэн. Тэгээд тэр үг үгийг бол тэр хүмүүс дагалдагч нар санахгүй байна шүү дээ. Тэгэхээр энд болохоор айцтай зүрх сэтгэл байгаа учраас харж ойлгохгүй байна. Бат зоригтой, итгэлтэй байхгүй байгаасаа болж тэгэхээр энэ Бурхны дотор бол ерөөсөө ойлгосон зүйл байхгүй байна шүү дээ. Тэгээ Мариагийн хувьд ч гэсэн Мариа Есүстэй уулзаж Есүс дагалдагч нартай би дахин амилж ирнэ гэж хэлж байхад дагалдагч нар ч гэсэн энэ үгийг бол Санахгүй байна. Мария бас ирээд би Есүстэй уулзсан гэж хэлээд байхад дагалдагч нар итгэхгүй байсан, эргэлзэж байсан. Үгүй байлгүй дээ. Эзэн өөрөө хэдэн удаа хэлсэн шүү дээ. Гэтэл тэрийг бол сонсохгүй, ойлгохгүй байсан. Тэгэхээр энэ бидний сүнслэг мэдрэмж гэдэг маань ойлгох ёстой зүйл маань юу вэ гэхээр ертөнцийг ялж, хүнийг ялж, хэнийг ч ялсан бат зориг, ялах бат зоригоо, бат зориг бол байхгүй байхын арга байхгүй. Бурхны үгийг ойлгож байна. Бурхны дотор бат итгэлтэй байна. Тэгэхээр энд бол бат зоригтой, итгэлтэй байхаас аргагүй байна шүү дээ. Тэгэхээр энэ бол Елиягийн сүнслэг хүч байсан. За Елиша болохоор Елиягаас бол тэр сүнсийг бол өөртөө авсан. Үнэхээр тэр бол харагдаж байна шүү дээ. Елишагийн хувьд бол хэний ч үнэхээр харсан Бурхны хүн гэж харагдаж байна. Амен. За тэгээд энэ дээр бол Бурхны гайхамшигтай ажлуудыг бол өнөөдөр харж байна. Тэгэхээр өнөөдрийн энэ 18 дугаар бүлэг дээр гарч байгаа дүр төрх дахиад давтан гарна. Тэгэхээр энэ хийсэн зүйлүүд ямар агуу вэ гэдгийг бол бид нар Малах номоос харна. Малах ном дээр Илиягийн тэр сүнсээр нэг иш үзүүлэгч гарч ирсэн. Илиягийн талаар болвол хооштой бол бас гарна. А Илчлэлт номыг харах юм бол Илчлэлт номын 13-ыг харах юм бол бас адилхан ойролцоо дүр төрх гарна. Энэ бол жинхэнэ биш, харин энэ дүр төрхийг харуулад маш олон хүмүүс хуурамч иш үзүүлэгч нар Бурханаас Антихрист рүү удирдах хүмүүсийн зүрх сэтгэлийг бол төрүүлнэ. За тэгээд тэр хуурамч иш үзүүлэгч нар гайхамшигтай тэмдгүүдийг үлдэж байна. Тэнгэрээс бүр гал хүртэл буулгаж байна. Тэнгэрээс гал буулгах тэр ажил нэг нь бол өшөө байхгүй. Илия гарал дууссан. Тэгэхээр тийм гайхамшигтай тэмдгүүд байхгүй юм байна. Их байна. Гэхдээ Есүс Христ ирсэн учраас, ариун сүнсийг илгээсэн учраас үгийн дагуу гайхамшигтай тэр тэмдгүүд байгаа учраас Илиягийн энэ гайхамшигтай тэмдэг үзүүлсэн зүйлүүд бол өшөө байхгүй. Тэрийг харуулнаа гэх юм бол хурдан цухтаах хэрэгтэй. Цухтаахаас илүүгээр энд бол итгэх хэрэггүй. Энд бол ерөөсөө итгэх хэрэггүй. Яагаад? Тэнгэрээс гар буулганаа гэх юм бол за Илия болвол энэ дээр Илиягаар дамжуулан Бурхан Тэнгэрээс гал буулгасан шиг. За тэгэхээр энэ хуурамч иш үзүүлэгч нараар дамжуулаад Тэнгэрээс гал буулгана, тэмдгийг үзүүлнэ. За ерөөсөө маш их төстэй Илиягийн хувьд 3 жил гарны туршид бол бороо ороог өлсгөлэн байсан. Тэнд бол гал буулгасан, бороо оруулсан. Бурхны тэмдгүүдийг Бурхан бол тэмдгүүдээ үлдсэн. За гэтэл Илчлэлт номон дээр харах юм бол Антихристүүд ирэхээс өмнө дайн болж 3 жилийн туршид бол өлсгөлэн байсан. Эдийн засгийн хувьд бол маш их хэцүү болно. Тэгэхээр энэ бол маш их төстэй 3 жил 3 жил за өлсгөлэн, за эдийн засгийн хувьд хэцүү. За тэгэхээр тэр цаг үед хүмүүс болохоор мөнгө байхгүй. Одоо ч гэсэн харах юм бол газ бол маш их өссөн байна. Мэдээг харах юм бол мэдээг үзлээ би. Оросод тариа тарихад тэгээ тариа тариалан газар тариалан тарихад болохоор 3-2 нь Оросоос гардаг юм байна. Гурилаа хэлсэн чихэр тэнд Оросод болохоор бензин нийлүүлэхгүй байгаа учраас бид нар газар тариалангаа нийлүүлэхгүй гэж хэлсэн байна. За тэгээ одоо бид нар бол мэдрэхгүй байгаа. Гэтэл дараа нь бол энэ дэр газар хэрэгтэй учраас 6 сарын дараа энийг мэдэж үзнэ, хэцүү асуудлуудыг. За тэгээ 3-2 нь байхгүй байх юм бол 3-1 нь өөр газраас ирнэ. гэхээр энд маань нэлээд хэцүү, эдийн засгийн хувьд ч гэсэн хэцүү болно. Одоо бол яг тийм биш байна. Гэхдээ ингээд явах тусам бол эдийн засгийн хувьд маш их хүнд болно. Хүмүүс энэ зүрх сэтгэл маш их хөдөлж хэцүү нөхцөл байдалд амьдарч байгаа за амьдарч байтал тэнд бол тэмдэг үзүүлж байгаа хүн гарч ирнэ. Тэгэхээр тэр хүнийг дагаж явъя. Ертөнцийн хэмжээнд бидний энэ зүрх сэтгэлийг барьсан нэгэн гарч ирнэ. Тэгэхээр энийг дагаж явъя. Хуурамч иш үзүүлэгч нар бол галыг тэнгэрээс буулгаж за борооч оруулах боломжтой. Бороо оруулахаасаа илүү би харахтаа эдийн засгийн хувьд бүгдийг дахин сэргээх тэр боломжийг бас өгөх бах. Тэгэхэд бол хүмүүс хичнээн их тэрийг дагаж явах уу? Сайн идэж ууж амьдрна гэдэг маань энэ ертөнцийн үзэл бодол учраас, төвшин учраас. Тэгэхээр бидний хувьд бол жинхэнэ Бурхныг бид нар сайн мэдэх хэрэгтэй, үгийг сайн мэдэх хэрэгтэй. Жинхэнэ бодиттой нь юу юм бэ гэдгийг бол хурдан мэдэн ойлгож миний дотор бат итгэл байж, миний дотор бол гэрчлэл байх хэрэгтэй. Миний дотор тэр энэ зүйлүүд байхгүй байх юм бид нар бол тэр ертөнцийг дагаж явж ертөнц рүү уусч орох боломжтой. Жинхэнэ миний итгэдэг Бурхан бол жинхэнэ Бурхан. Би бол үзсэн мэдсэн надад гэрчлэл байна гэсэн бат итгэл байх юм болвол хэн юу ч гэж хэлж байсан, хэн юу ч харуулж байсан, тэмдэг үзүүлж байсан энд бол ганхахгүй. Амен. Тэгэхээр сүм чуулган дотор үгийг харах юм бол сүм чуулган гэдэг маань Бурхны хүслийг заах хэрэгтэй. Сүм чуулганд Бурхны хүслийг зааж, Бурхны хүслийг бол маш гүнзгий сурах хэрэгтэй. Энэ болохоор бид нар сургаал, сургамж болохоосоо гадна жинхэнэ бидний амьдралын соёл, соёлоос ч илүүгээр бидний амьдралаас ч илүүгээр энэ сүнслэг ертөнцийг үнэхээр ойлгож мэдсэн арга барил байж үнний үгийг бид нар заах хэрэгтэй. Амен. Манай сүм чуулган нэгд нэгэнгүүгээр сурах хэрэгтэй. Сураад энэ үннийг дагаж явсан сүм чуулган итгэгч нар байх хэрэгтэй. Тэгэхээр энэ үгэн дээр ингэж маш тодорхой бичсэн байгаа учраас энийг бид нар шалгаж ингэж эхлээд бичээд байхад энд буруу урсгалууд маш их гарч ирсэн байна шүү дээ. Одоо хүртэл Есүс хизээ ирнэ, хизээ ирнэ гэд маш олон буруу урсгалууд байсан. Тэгэхээр тэнд орсон хүмүүс дахиж гарах боломжгүй. Үгийг үгэн дээр нэмээд Бурхны үгийн дагуу хүлээгээгүй учраас маш олон хүмүүс завхарсан, унсан. Тэгэхээр ийм зүйлүүд цаашдаа маш их байх болно. Яагаад үгийг мэдэхгүй байгаа учраас. Тэгэхээр бид нар энэ үгийг бид нар сурсан учраас бат итгэлтэй байж ерөөсөө энэ ертөнцийн энэ ертөнц рүү уусан орж болохгүй. Хичнээн ертөнцийн алт мөнгө үнэтэй эрдэнэс өгөн ч гэсэн бид нар итгэлээсээ хизээч ганхаж болохгүй. Бид нар энэ үгийн дагуу итгэлийнхээ амьдралыг эцсээ хүртэл амьдрах зогсох хэрэгтэй. Тэгэхээр ийм зүйлүүд болоход вау, Библийн үг бол үнэхээр гэр гайхамшигтай хэлж өгч гэн гэсэн итгэгч нар байж би энэ үгээр дотор зогсож эзэнд үйлчлэхийг хүсэж байна. За би өчигдөр орой номлосон энэ ертөнцид байгаа энэ зүйлүүд юу билээ? Есүсийн нэр. Есүсийн нэр. Тэгэхээр энэ ертөнцид байгаа гэрэл юу юм бэ? Энэ ертөнцид байгаа тэр ам юу юм бэ? Энэ ертөнцид байгаа сүнс, Бурхны сүнс, тэр сүнс юу юм бэ? Үнний үг. Амен. Энийг бид нар хүлээн авсан учраас энэ үг бидний сүнсэн дотор байх хэрэгтэй. Өнөөдөр ч гэсэн эзний Есүсийн нэрээр ялахыг хүсэж байна. Елиягийн энэ сүнслэг бат итгэлээр эзний үгийг барин ялсан итгэгч нар байхыг хүсье. Эзний заасан залбирал. Тэнгэрт байгаа бидний эцэг минь, таны нэр ариунаар дурсагдаж, таны хаанчлал ирэх болтугай. Хүсэл тань тэнгэрчгээ энэ газар дээр биелэгдэх болтугай. Өдөр тутмын далахыг энэ өдөр бидэндээ өгөөч. Бид өртөнгүүдээ уучлсны адил бидний өрийг уучлаач. Биднийг сорилтонд бууруулаач. Бузар муугаас гэтлгээч. Учир нь хаанчлал, хүч чадал, алдар сүр үүрт таны.